2.7 хэмжээний төргийн хулгайг энэ одоо 5.1 хэмжээний төргийн хөтөлбөрөөс эрх баригчдаар хулгайлсан. Энийний мөнгөний нэг хэсгийг нь өнгөрсөн 2020 оны их хурлын сонгуул болон орон нутгийн сонгуул зарцуулсан гэдэг нь тодорхой болж байгаа. Эхнэр нөхөр хоёр хоёлоо пүрүүстэй тэгсэн мөртлөө хоолны толон авч байгаа гэрүүл байна шүү дээ. Их хурлын дарга, их хурлын эндэр дээр эсэлсэн шүү дээ. Мингут малчин хоолны толон аваад байна аа. Арай хитэрч байна гэж. Тийм учраас энэ Монгол Улсын ерөнхий сайд ил оюутнд би шаардлага явуулж байгаа. Энэ шаардлагын хүрээнд энэ 5.1-ийн төргийн зарцуулалтыг тодорхой бүрэн тайлгнаа. Ард иргэддээ тайлгнаа. Надаа саадгийн болвол, нуудгийн болвол иргэддээ тайлгна. Тэгээ буруу зарцуулсан бол тэр албан тушаалтнууд тариф тооцсон. Тэрний дараа 10.1-д руу шилжээ гэж. Өөрөөр хэлбэл 10.1-ийг би бол одоо тодорхой ялангуяа одоо ард иргэд компаниудын хүсэл зорилго байна. Өөрөөр хэлбэл баг хөтөл зээл аваад энэ компани аж ахуй нэгжээ өөднө татчи, ажилтнаа цалинг өгчий гэсэн маш их олон компаниудын хүсэлтээр энэ одоо 10.1-ийн төрийн хөтөлбөр хэрэгжиж байгаа. Энийний Монгол банктай холбогдсон хэсгээр би бол дэмжиж явна. А тэгвэл 5.1-ийн төрийнхөө тайланд тавьжээс дараа нь 10.1-ийнхээ хөтөлбөрийг хэрэгжүүлээ гэдэгт ийм л шаардлагыг тавьж байгаа. 500 мянган залуу хүнд 2 сар сургалтанд суугаад 1 сая төгрөг өгөхөөр одоо энэ тусгцсан байж. Тэгээ хичээл сууна гэж. Хичээл нь юугаар эхлэхийг мэдэх үү? Манай Монгол ардын инкри харт Монгол ардын нам гэж эхэлнэ. Хамгийн сүүлд нь ширээн дугуура ардын нам санал өгчөөрөө гэж шивнэ. Ийм л хөтөлбөр явж байгаа. Өөрөөр хэлбэл 500 мянган залуу хүнийг сонгуулийг нь худалдаж авах зорилгоор энэ одоо хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Ийм бүтлгүй одоо хөтөлбөрүүд энэ дотор байгаа. Гэхдээ ихэнх нь бол одоо боломжийн одоо хөтөлбөр гэж үзэж байгаа. Тийм учраас энэ одоо нэг мэхээр хоёр удаа явдгүй маа. Ард иргэдийн татрын мөнгөөр 20 оны сонгууль худалдаж авсан бол 21 оны сонгуулиа энэ одоо 10.1-ийн хөтөлбөрөөр худалдаж авна гэдэг бол авна гэж байгаа бол энэ дүрлээ. Нэхэл хатуудаа шаардах болно. Төсвийн банкын төсвийн зарлагын хяналтын дэд тороны даргын хувьд бүх мөнгөний мөрөөр орох боломжтой ийм одоо албан тушаалтан гэдгийг хэлий. Хоёрдугаарт нь нэг зүйлийг бас хатуу хэлье. Маш их одоо хөрөнгө одоо 5.1-ийн төргийн хөтөлбөрийн хүрээнд маш их хөрөнгийг тендергүйгээр худалдан авсан. Олон улсад сэтгүүлчдийн болон бусад эдийн засгийн хамтран байгуулсан тухайн одоо үйлдвэрлэгчээс нь хідэн дөрвөр ямар бараа худалдаж авсан, хаана нөтсөн, хэнд нийлүүлсэн гэдгийг бүрэн дүрэн үе шаттайнаар гаргах ийм одоо хөтөлбөр байдаг юм аа. Ийм байгууллага байдаг юм аа. Энэ байгууллагатай холбоо тогтоож энэ эрх баригчдын хулгайлсан тэр хөрөнгийг бүгдийг нийлүүлэх талаар одоо ажиллах болно гэдгийг хэлий.